Тавчхан. За. За баярлалаа. Би нэг тавчхан асуулт асуугаадах яа. Энэ нотус чөлөөлж байгаа энэ тохиолдолд дотооддоо борлогдож байгаа хүнсний будаг одоо энэ хугацаанд нотус чөлөөлөхөр хууль батлагдана гэж ойлгож байгаа. За ингэснээр будааны үн тодорхой хэмжээгээр буурч бодит хэмжээг болно гэж ойлгож байгаа энэ зөв үү? За үүнийг тодтогдож байгаа өмнөх хуулиар зөвхөн импортын нотус чөлөөлөд дотооддоо борлуулах нот ноогдуулж ирсэн зоригтой хүрээгүй чөлөөлт болж ирсэн. Өөрөөр хэлэх юм бол хэрэглэж будаа авахдаа нот төлөхгүй байна гэж ойлгож болох уу? Бид гар дээрээ энэ нотийн хөнгөлөлт чөлөөлтийг эдлэхүүл гэж асуух гээ. Хэлцүүлэг дээр бол банк орон танилцуулахтай холбогдулж жохлон гişүү асуулт нар байна. За банк орон юмнаас Мэнцхан сайд орж байгаа. Уул нь банк орон танилцуулахт. Наа юу? Сангийн сайд болох. За Хүрл Баатар сайд асуулт нар л. Эцсийн хэлцүүлэг дээр ч болно. За жаргалмай гишүүний асуултанд хариулъя. Өмнөний 4 сард батлсан хуулиар бол зөвхөн урамлын тос нөтөс чөлөөлөгдөжсэн. Тэгвэл энэ жил одоо хүнсний бүх төрлийн будаанууд байгаа. Нөгөө цагаан, бор бусад бүх төрлийн бутанууд дээр сая харин байнгын орон дээр санал гараад бачаал гишүүн санал гаргасан санж малын тэжээлийг бол тэр чигт нь оруулаад ирсэн байж байгаа. Энэ бол нэмэгдсэн өртгийн албан татвараа босоогоороо хөнгөлөгдөх учраас дотоод борлуулагдах тохиолдолд сая хэлэгдсэн бараанууд дээр бол нэмэгдсэн өртгийн албан татвар бол авахгүйгээр явах юм байнамаа. Тэгэхээр энэ бол засгийн газрын хувьд бол нөгөө 23 арга хэмжээ зарласан. Ингээд эн чинь нэг нэгээр орж ирээ явж байгаа. Одоо эхнийхин нөт дотоодын гайлаас гэсэн ийм арга хэмжээ одоо улсын хурлаар одоо гаргаж өгчээ. За түншлэн ойг одоо бууруулсан. Одоо дараа нь засгийн газраас бол татвартай холбоотойгоор нөгөө төрөөсийн орлогод төрөөсийг бууруулвал тэрийг нь одоо татвард ногдох зардалд оруулж хасч өгөхөөр заалтыг юм. За дараа нь холбогдох бүх одоо 23 арга хэмжээний хууль эрх зүйн орчнуудыг нэг нэгээр нь бид нар ингэж улсын хурлд оруулж ирээд ойрын хугацаанд бүгднгийн одоо батлаад хэрэгжүүлээд явах юм аа гэдгийг би бол хэлье. Гишүүд асуулт асууж хариулт авч дууслаа.